Яагаад ийм хүмүүс эрт явж байна гэхээр өнөөдөр гахай жил гарч байгаа. Өнөөдөр шинэ нэг. Тэгээ өглөөний нарыг үзэх гэж байна. Анхны нар. За. За сайхан гарч. За сайхан гарсан. Өглөөний. Ой, сайхан сайхан гарсан. За сайхан гарсан. Ой нөхөрч. Тадраа тадарч. За, сайн байцгаана уу? Сайн дуудсан юм аа. Дууддаг шүү дээ. Будаа Албаг авлаа. Будаа авлаа. Сүү авсан уу? Сүү Сүү энэ. Аа, тийм сүү. Би авсан. Би бас нэг сүү авсан шүү дээ. Би ингэж авсан шүү дээ. Уугаа. За нараа үзнэ гэж байгаа шүү дээ. Нар нар үзнэ. Нар үзнэ. Өөрөө илүү За, тэ. Уулын өдөн мацалт явагдаж байна. Эхэн үед нь бас жоохон амьсгаад эхэлсэн гэхдээ зогсошгүй урагшлана. За, манай сайхан. Явж гэн, явж гэн. Өндөрч Чимчээ хоттой хард харагдаж байна. Солонгост амьдрахын нэг сайхан нь уул хад руу өгсөх ч юм аливаа нэг аялал зугаалга хийхэд нь бүх юм бэлэн. Замын засцсан уулын зам. Хоёрдугаар ийшээ ирж очих зам дээр дэд үтсэн сайн үтсэн. Тэгэхээр Солонгост ингээд хаана ч яваад аялаж зугаалаа үзэх амар сайхан байдаг. Одоо хэд болж байна? 7. 20. 10. 7. 30 төлөө. 30. Хэд төлөө? Өө, Наац гоё шүү дээ. Хоёр юу хийж байгаа? Гоё юм хийж. Аа, гоё юм хийж байна. Чамд хэлэхгүй. Энэ амар судлах юм. Дэмбэрлийн чулуун төгс гэдэг залуу юм. Энд нь Монгол цамцаа өмссөн ирсэн байна. Монгол цамцыг танилцуулах аваас ардаа. Нэг Монголын баатрын зургийг нуруунд дээрээ сийлсэн байгаа. Даарч эхэлж байна. Үу энэ daarад хүйтэн алга юм. За туяарч Жижиг чи улаалцсан юм шүү дээ. Тэгээ daarахгүй л юм да. Монгол юм байна. Гахай жилийн анхны нарыг үзлээ. Бүгдээрээ аз амартай байхыг ерөөгөөд бүгд сайн сүнийгээ сайхан өргөцгөөлөө. За тэгээд ингээ сэтгэл аваа явчихъя. За ингээд мандаж буй нар аялалтай ямар л ундаа сэргээ те. Бүх хүмүүс ажил үйлс эрүүл энх гэр бүл аз жаргалаар өөдрөг байх болтугай. Шинэ оны анхны нар харлаа сайхан байна. Тэгээд одоо ирж байгаа ондоо бүгдээрээ аз жаргал эрүүл энх сайн сайхан. Бид нар гурван том чулуу арчиж байгаа. За тэг шинэ ондоо бүгдээрээ сайхан эрүүл энх аз жаргалтай ажил үйлс нь бүтэмжтэй байх болтугай л гэж ерөөе дөө. Гахай жилдээ эрүүл энх аз хямартай ол зам ихтэй байцгаагаарай. За Шинэ оны мэнд хүргэе. Ингээд шинэ оны анхны нараа үзчихэд. Нар харсан байдаг юм аа. За нэг юм нар харсан байдаг юм аа. За бид шинэ оны анхны нараа үзчихэд буцгааж байна. Тэр доор өсөж өргөж байгаа. Тэгэхээр хүйтэн гэсэн ч гэсэн хүйтэн байсан ч гэсэн те. Сэтгэл дулаахан гэж. Үгүй сэтгэл биш ээ чи. Нарны элч дулаацуулж байна. Одоо уруудаад эрчэндээ гоё дулаацсан шүү дээ. За. Тэгээд бичлэгээ энэ хүргээд дуусгая даа.